За, та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За, өнгөрсөн 24 цагийн хугацаанд Монгол улсын хууль тогтоох дээд байгууллага парламент маань яаж үнгүүдэж хөчгүүдгийг харлаа. Тэгэд алдах юмтай, айх юмтай юм ноотой нөхдүүдийн маань бол зүгээр хонь олгодог юм биш үү? Нөгөө нөхдүүд маань ордон руу орж ирч чадахгүй, чуулгандаа сууж чадахгүй, өдөржингөө туулаачилж байгаа шүү дээ. Кофе барьцал тойроод гүгөөддөг. Ихсэж харж чадахгүй, чуулгандаа суугаач ихээр сууддаггүй. Ийм нөхцөл байдлыг бид хөө яг бүгдөө харлаа, мэдлээ, мэдэрлээ шүү дээ. Нийгмийн олон асуудлууд шил шилээ даран хүлээж яах гэдэг. Сүүлийн нэг сар бол бид бүхэн зүгээр яг хэрүүл тунд байлаа шүү дээ. Өнгөрсөн жил одоо бид бүхэн иргэдээсээ сонгогчдоос гуйж гуйж их хурлын гишүүн болж энд орж ирээд тангараа өргөөл шүлс нь хатаагүй баг шүү дээ. Багш нар нь эмч нар нь ажил хайцсан, ахмадууд маань тэтгэврээ нэмүүлэхээр гудамд гараа суудсан. Аж ахуйн нэгжүүд нь татварын реформ энэ хөнгөлтүүдийг хийж өгөөч нүдээ ширэгт харж байгаа шүү дээ. Тэгээ ийм бодит нөхцөл байдал тулгарсан байхад ингээд зарим нэг нөхдүүд маань улмал өнгөлөг болоод улмал тарган болоод хацран зулцаагаал инээд нь хүрээл. Та нарт инээдэмтэй байж болно. Ард түмэнд бол ханиад нь байгаа шүү. Нийгмийн сэтгэл зүй рүү нэг нүд рүү нэг өнгийгээ таруул маш аимшигтай өдөр зураг байгаа. Сонгон архан дүүргийн олон одоо сургууль цэцэрлэгийн багш ажилчид ажил хайж байна. Зарим нь уцаар холбогдож байна. Архины хамааралтай аав ээжтэй хүүхдүүд маань цэцэрлэгтээ ирмээр байна. Гэртээ хараад хоол байхгүйгээд уйлаад байхад бид бүхэн үнэхээр ажиллаа хийж чадахгүй нэгэд уйлаад ярьж шít. Энийг өмнө төсөв хилцэхэд оруулж ирж болох л байсан шүү дээ. Бид нар яагаад оруулж ирээгүй? Ерөнхий сайдыг томилогдож байхад би анх ороод хэлжсэн. Гишүүдтэйгээ уулзаарай, тойрог тойргоор нь уулзаарай, саналыг аваарай, төсөвтөө тусгаарай гэд. Наадмын дараа нэг төсөвтөр санал авч байгаа гэд хэлсэн. Саналаа өгсөн бүр ямар санал тусгагдаагүй. Тэгээ жил болгол нэг төсвөө боож оруулж ирээ шидчихдэг. Эндээ тэгээд нэг талаа ивэнгийн үлгэр шиг юм ярьсаар байгаа бид хүн батлаад явуулчих шин. Үр дүн байхгүй. 35 жилийн иргэд чи хүлээж шин. Баян шүнийхэн хүлээж जैन, дариг хийхэн хүлээж जैन. Амьдрал нь яг л бах байдгаар. Бодлого шийдвэр нь энэ хаалгын давж гэрлүү нь орж чадахгүй шин. Нийгмийн баталгаа сайжирч чадахгүй шин. Тэгэхээр энэ ард иргэд чинь бухимдалгүй байдгийг, шахалгүй байдгийг. Энийг бид бүхэн одоо онцгой анхаарах хэрэгтэй. Тэгээ ерөнхий сайдаас асууж байгаа. Яагаад гишүүдээс санал авч тусгаж болдгоо нэгдүгээр. Хоёрдугаарт нь цалин тэтгэврийг нэмэх асуудлыг төсөв өргөн барихтаа яагаад шийдэж болоогүй? Энэ дээр хариулт. За, ерөнхий сайдын микрофоныг өгье. За, Алтан шагаа гишүүнд баярлалаа. Үг хэлэх боломж олгосон явдалд. Парламент бол нотлогч, няцаагч хоёр талын мэтгэлцээний талбар байх ёстой. Энэ бол хэрүүлийн танхим биш, мэтгэлцээний талбар байхыг бид зорьсон. Ингэж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийсэн. Ийм ч зорилгоор 126 гишүүнтэй болох санаачлагыг анх 2019 онд гаргаж 108 гишүүнтэй болох санаачлага төвшүүлж ийсэн боловч хэрэгжүүлж чадаагүй 2023 онд гүйцээж хийсэн. Харамсалтай нь өнөөдөр бол дэгэлсэн жүжиг шиг хувилдааны шинж нартай огцруулах гар үсэг зурсан огцруулах гар үсэг зурснаас асуугаад ингээд няцаах, нотлох боломжгүйгээр юм мэтгэлцээ өрнөж байгаад гайхаж байна. Нэгдүгээрт түрүүнд Усан жамз гэсэн ч гэсэн асуусан. Яагаад цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлж болоогүй юм бэ гэж. Засгийн газар хууль биелүүлэх үүрэгтэй. Засгийн газарт олгоцсон хүрээ хязгаарын хүрээнд бид төсвийн төслийг боловсруулдаг. За, энэ төсвийн төсөлд улсын их хурл урсгал зардлыг 24%-аас хэтрүүлж болохгүй гэж заасан. Саяны хэмжээгээр нэмэх юм бол цалин дотоодын нэмэлт бүтээгдэхүүнд эзлэх урсгал зардлын хэмжээ 25.6% болж нэмэгдэхээр байсан. Бид арай гэж төсвийн тодтолоор нь 26 24 болгож бууруулсан байсан. Тэгэхээр бид энэ төсвийг хилцүүлэхийг эхний ээлжинд энэ жилийн төлөвлөгөөтэйгээ нийцэж байна гэсэн санал хураалт явуулах хэрэгтэй. Жилийн төлөвлөгөөтэйгээ нийцэж байна гэсэн санал хураалт явуулвал бид хоёрдугаар хилцүүлгээр энийг нэмэх болцоо үүсгэх байсан. Гэтэл энийг ерөөсөө хилцээг өдөө үрсэн. 6 цаг боллоо. Хөдөлмөрийн хууль боллоо. Шөнө өрөө хэлцгээр хулгай хийх гээд байна гэж ард иргэд хардаад байна. Гэл 6 цаг гэж таслал ингээд явсаар. Тийм учраас эхлээд төсвийн төлөвлөгөөнд нэр чингэсэн санал хураалт явуулсны дараа энэ төсвийн хязгааруудаа төсвийн доктортой хуулийн тухай хуулийн заасан тусгай шаардлага, төсвийн хүрээний мэдэгдэл, жилийн төлөвлөгөөнд заасан тэр 24 гэсэн хязгааруудыг эхлээд тэр хүрээнд төсвийн төслийг боловсруулах үүрэгтэй учраас засгийн газар тэрнийг авчихвал энэ төсвийг цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэх боломжийг бүх талаар гаргая гэж ингэж төсвийн байнгын орон дарга, эдийн засгийн байнгын орон дарга, төсвийн зарлалын хяналтын тарганы дарга нартай ойлголцоод бүлгийн хуралд танилцуулах гэсэн боловч олонхоор хуралдаагүй хуралдаад ингээд ийм боломж байна гэдгийг бид ийм шийдэл гарц байна гэдгийг улсын их хурал танилцуулъя гэж шийдвэрээ гаргаж танилцуулсан. Хоёрдугаар асуудал одоо энэ дэшин тавилахад оюу толгой асуудал ч гэсэн Батнайрам төгшөөнийг би дуудаад онтрыг асуудал ярьж хахад зээлийн хүүгийн асуудал хамгийн гол нь байгаамаа. Эн чинь Монголын талыг ашиггүй ажилуулад байгаа юм. Энэ дээр анхаарал төвлөрж ажил. Бид нар энэ чинь ажлын хэсэг гаргаад ажиллаж байна. Бид бүр одоо 7 сарын нэхээр ажлын хэсэг байгуулсан. Бид нар энэ олон улсын гэрээ хэлцээрийн асуудлыг чинь нээлттэй зарлаа явдггүй. Тэг өнөөдөр бид нар саяхан оюутлогоогоос бидний саналыг хүлээж шаардлагыг хүлээж аваад зээлийн хөвгөө буруулах хилцээр эхэлсэн юм баяртай мэдээ сонсож байгаа. Энэ бол түүхэн бод шийдвэр болж байгаа. Та бүхэнд нэг баяртай мэдээ дуулгая. Дандаа одоо хэрүү шүүг аны дундуур өчигдөр Moody's агентлаг Монгол улсын зээлжих зэрэглэлийг ахиулж Монгол улс 20 жилийн өмнө байсан B+ зэрэглэлд орлоо. Энэ бол засгийн газрын бодит ажлуудын үр дүн. Энийний чи үр дүн дээр бас оюу толгойн зээлийн хүүг буруулах бодит ажил хийж ард түмэн дөрвөгөөчтэй болно. Энэ амнаад өмнө нь засгийн газар 10 удаа юм журам оруулж өөрчилж ирсэн. Хууль дүрм зөрчсөн байхгүй хангалттай тайлбарууд нь явцсан. Нэг талын мэдээлэл өгөөд ард иргэдэд нэг талын мэдээлэлээр гуйвуулах явдал бол буруу. Алтан шааг шүүн нэмж тодруулах уу? За алтан шааг шүүн нэмж тодруулъя. Энэ 24% гээд яригадаад байгаа. Улсын хурлын нэг одоо батлагдсан. Тэгээд засгийн газар энийг одоо өөрсдөө оруулж ирчээд буцаад их хурлаа буруутгаад байгаа шүү. Энэ дээр тайлбар авъя. За ерөнхий сайд нэмж хариулъя. Тэ алтан цагаан гишүүнэ энийг аль нэгийг буруутгаад байгаа юм биш л дээ. Энийг одоо өмнөх засгийн газрын үед гэсэн утгаар биш. Засгийн газар улсын хурлаас 24 болгож тухайн эдийн засгийн хөгжлийн сайд, ган төмрийн сайдын санаачлагаар 24-гээд жилийн төлөвлөгөөнд баталсан бил. Одоо ямар их хурл засгийн газар ямар төсөв өргөн бариулах вэ гэхээр яг энэ жилийн төлөвлөгөөнд нийцүүлж өргөн барих ёстой гэж заасан. Энийг аудит хянана, төсвийн тогтвортой байдлын зүйл хянана. Одоо бид дуулна энэ жилийн төлөвлөгөөнд энэ төсөв нийцэж гэнэ үгүй юу гэдэг санал хураалт явагдах ёстой. Би жилийн төлөвлөгөөнөөс хасаад 24-өөс 25 болгоор болох юм бол жилийн төлөвлөгөөнд нийцээгүй байна гэд төсвийн төслийг буцаачна. Тийм учраас энэ жилийн төлөвлөгөөнд нийцүүлж бид төсвийн төслийг заавал өргөн барих ёстой. Тийм санал хураалт явагдах ёстой. Харамсалтай нь одоо 47 8 дахь хоногт энэ төсвийн төсөл жилийн төлөвлөгөөнд нийцэж гэнэ үгүй юу гэдэг санал хураалт явагдсангүй. Энэ санал хураалт явагдсны дараа төсвийн 2 дугаар хэлцүүлэг дээр бид За улсын хурлын гишүүн